Ивент итгэгч Хоймөрт тань гэрэлтэн Дидиш ТВ. Дэшин жиний баярын минь төргий. Баяр үргэлж. Дичилэгсэнч бай яхав дэ хоочин мөгтар үндэн чандамин ханаг өдрийн шаргал хантаргийг оюудан тулсанда бардам хаа орцом зохиосом дуу тайган хамт онжилүүд мэн гэрээд гэгээ Бодгын хазарсанч бай яхав дэ Бурхан гитарын үнэн чандны Хостан замын бүдэг хин аюулгүй Тодруулж үл явсанда хоёула Орцон зохиосон дуу тайгахан Онжилүүд мэн гэрэл гэгээтэй Сүнч бай яхав дэ Уянгдаг гитар мэн Үнэн чанд мэн Хэгшэг айлгүй хөвөрсөн цаг хувцаа Эргэн дурсаж бодхоо өдрөг хөв Орцон зохиосон дуу тайган хамт Онжилүүд мэн гэрэл гэгээтэ Зүрэг сэтгэлд мэн айлгүй үнжилнэ Айх үрхи, эйх үрхи Хучин мүү гитар мэн, үнэш ханд мэн На-ра-на-най, на-ра-на-най Хучин мүү гитар мэн, үнэш ханд мэн Тэг минь өвлөлч хасын цагаан өнгөөр гэрэлтэж хөхөд ингэр хөвөн үлсэн дааж ядан хөрс талтан дэлхийн хүчин буйн цаг мөчөд та бүхний баяр дээр та бидний амьдрал задлаагүй бэлгшиг 365 өдөр төгөн 2022 он айчлан ирж байна. Аз жаргал сайн сайхан бүхнийг бэлгдэн өрөөё. Шин жилийн баярын мэнд хүргэе. My Voice Show UBS телевизээр нэм гарагт 19 цаг 30 минутаас